Нүүтэл чөлөөлөх хуулийн үндсэн зорилго нь хэрэглэгчдийн гар дээр хүнийг бууруулах, нөөц үүсгэх зорилготой гэж ойлгосон. Гэтэл яг энэ тал адилхан нэг жишээ байна. Яагаад энэ зорилготой бас хүрэхгүй байх магадлалтай гэдэг. Сая одоо өнгөрсөн 4 сарын 9-нд батлсан яг энэ нүүт гайлас чөлөөлөх хууль байна л да. 2 сар 19-ээс 6 сарын 30-ны хооронд одоо энэ цаасан дээр орохдох нь үгүй юу. Яг энэ хуулийн заалтар яг хөнгөлөлт чөлөөлөх үзүүлж ийж. Гэтэл өнгөрсөн чуулгандар зарим гүшүүд яриад байсан. Нөт чи яг хэрэглэгчдэр очиж чөлөөлөхдөхгүй байгаа маа. Үн буурахгүй шүү гэж. Тэгэхээр ажлын хэсгээс болохоор буурнаа, босоод нь чөлөөлж байгаа гэсэн үг хэлсэн. А тэгэхээр сая одоо энэ 2 сарын 19-ээс 6 сарын 30-ны хооронд ингэ чөлөөлж ирсэн энэ тогтоол байсан бол одоо энэ дээр би хоёр уруу нь баримт бас хүмүүсээр ахуулж үзлээ. Жишээлбэл 4 сарын 3-нд худалдаа авалт хийсэн иргэний баримтн дээр одоо яг саяны нэр үгтэй бараанууд бүгдээрээ нүүдтэйг. Бүгдээрээ нүүдтэйг. Яг одоо үндсэндээ тэгэхээр сая 2 сар гарсан их хурлын тогтоол одоо гарч байгаа тогтоол чинь яг энэ текст дээр бол үг үсгэн яг адилхан байна. Тэгэхээр яг одоо бол гайл 5% хөнгөлөлтөд нөөц чин чөлөөлөгдөхгүй 10% 16 гişүү хэлээдээс 16.5% үн буурах ёстой шүү гэж. Ийм нөхцөл бололцоо бүрдэхгүй юм шиг л над санагдаж байна. Энийн дээр энэ ажлын хэсэг бас нэг тайлбар өгөөч. Яг үнэхээр яг нөхцөл байдал бол тийм байна. Одоо энийн дээр бол манай нуутын хуулинд чинь нуугдуулалт, чөлөөлөлт, хөнгөлөлт гэх гурван асуудал байдаг. Энэ тэр тэг хуваар хөнгөлөх гэдэг асуудлаа баг энэ хуулинд чинь оруулж ирэх ёстой байсан юм шив. Яг одоо бол нуутыг хэрэглэгчийн гар дээрээс авахар хуулийн зохицуулалттай байгаа. Тэрийг босоод нь чөлөөлж байгаа гэж Хөрлөбаатар сайд хэлж ирсэн. Гэтэл 4 сард бол яг энэ хуулийн адилхан зүйл залтай хуулиар чинь чөлөөлөөгүй байгаа шүү. Энийн дээрээ тайлбар өгөөч. За мэд цагаан сайд. За цогтөрөд гүшүүд асуултанд хариулъя. Өнгөрсөн 4 жилийн 4 сард авсан энэ Европ сарсан тогтоол бол үр дүнгээ өгсөн. Сая ялангуяа энэ ковидын нөхцөл байдлын үед бид нар хүнсний хангамжид харьцангуй тогтвортой байлаа. А ялангуяа энэ үр төрөө болон ургамлын тосны хангамжийг бид нар бол тогтвортой байсан гэж үзэж байгаа хангамж. Энэ бол энэ тухайн үед үйлчлэлд гарсан энэ хуулийн хүрээнд нөөцлөгдсөн хүнсний бүтээгдэхүүнүүд байсан. А зөвхөн 4 сард гарсан хуулийн өөрчлөлтөнд өөр энэ одоогийнхаас өөр байдлын үүгээр зэрэг дотоодд үйлдвэрлэсэн энэ төрлийн бүтээгдэхүүний нөөц нэмэгдсэн үртгийн албан татварыг чөлөөлөөгүй зөвхөн импортоор орж иж байгаа бүтээгдэхүүний гал нөөтийг чөлөөсөн ийм л асуудал байсан. Тэгэхээр одоо эн чинь бол бид нар гол нэрийн бүтээгдэхүүнүүдийн гал нөөтөөс нь чөлөөлөөд дотоод мөн төрлийн энэ ижил төрлийн бүтээгдэхүүнүүдийг борлуулалт үйлдвэрж борлуулж байгаас нь нөөцөс чөлөөлөе гэдэг ийм л асуудал явж байгаа. Тэр өнгөрсөн 4 сарын бол зөвхөн галын нөөгдсөн үртгийн албан татвар байсан. Гал бол одонгийн цогт төрлөгч 1 минут тодруулъя. За гол асуудал чинь дотоодод үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүн дээр биш ээ. Импорттоор орж импорттоор гайл дээр төлж байгаа нүүд дотоодын жижиглэн худалдаандаа төлж байгаа нүүд гэхэд дотоод гэдэг чинь тэрэн дээр асуудал нь яваад байгаа гэж ойлгоод байна. Дотоодын хаврынх дээр ч гэсэн дотоодынх байсан шүү дээ. Нөгөө ургамлын тосыг дотоодынхын чөлөөтсөнд байна лээ. Тэгэхээр хамгийн гол нь дотоодын гайл дээр нөөтөөс нь чөлөөлчөд илгүүрдээр очихоор нөөтийг авчаад байгаа маа. Тэгэхээр чинь зүгээр л нөөтнийг сараар хоошилж байгаагаас биш яг хэрэглэгчийн 10% нөөтийн татвар чинь яг хэвээрээ байгаа гэнаа гэдгийг л би энэ иргэний 4 сарын 3-ны баримтаар харуулад байна л да. Тэр дотоодын импортх гэдэг чинь хоёр тус дотоодын худалдаан дээр яг яаж байгаа юм. Импорттар чөлөөлчөд дотоодын дэлгүүрдээр номингоос авахд 10% чинь нэмээд авчаад байгаа маа. Яг бодит хэрэгжилтэн дээр хуулийн зохицуулт нь өөрөө тийм байгаад байна гэдэг асуудал хэлдэг юм л да. Тэгвэл энэ хуулийн заалт нь 4 сарынхтайгаа адилхан байсан. Тэгээд яг үйлчлэл нь одоо ярьж байгаа сандаа байсан гэдэг юм л да. Энэ нарийн техникийн асуудал төсвийн байнгаар бас тодруулаарай. За, мэн цагаан сайд. За цогтгэрлээс шилжүүлэх асуултаар үлээ. Хаврагтар зөвхөн ургамлын тосос тосны тосон дээр энэ асуудал байсан. Сая бол одоо бүх төрлийнх төр нь бүрд бодод тижэл дээр бүгдэн дээр нэг асуудал нийтдээ амрагдаад явж байгаа.
Тэгээд нүүтийн систем чинь бүгд босоо тогтцоор бүгд чөлөөлөгдөд ингээд явна гэдэг л таа. За одоо за энийг төсвийн байнгаараа наривчлан судалж 4 сарын үйлчлэл нь хэрвээ тэгээ шаардлагатай бол эцсийн хилцүүлэг дээр тодруулах гэж бодлох хэрэгтэй. Дотоод эцсийн хэрэглэгчид үүтэй дотоод хэрэглэгчдэд нэгдсэн үртгийн алан татвар нэмэгдээгүй байхаар зохицуултыг шаардлагатай гэдэг. За за одоо эрхэм гишүүн Жадамбин Бат Эрдэнэ